хамгийн эхлээд шүдний сойзоо зөв байрш сурах хэрэгтэй. За шүдний сойзыг яаж хэрхэн зөв байрш угаах вэ гэхээр шүдний сойзыг атгаж хүмүүс угаагаад байдаг. Энэ бол маш буруу. Шүдний сойзыг барихдаа үзэг шиг ингэж барих хэрэгтэй. 3-3-аараа хуруу ашиглаж. Тэгэд хурууныхаа тусламжтайгаар даралт үсгэж шүдээ угаана гэсэн үг. Хэрвээ атгаж барих юм бол хитрхи чанга дарж угааснаас болж шүд, буйл, гэмтэх шалтгаанууд үүсдэг байгаа. За шүд нийт 3 гадаргуутай. За ямар 3 гадаргуутай вэ гэхээр гадна талын гадаргуу. Одоо хүний нүдэнд ил харагдаж байгаа гадаргуу, энэ хэсгийг гадна талын гадаргуу гэж нэрлэж байгаа. За зажлах гадаргуу. Зажлах гадаргууны энэ хэсэг байна. За дотор талын гадаргуу. Энэ хэсгийг дотор талын гадаргуу гэж нэрлэж байгаа. Ийм нийт 3 гадаргуу байгаа хараа шүдэн дээр. 3 гадаргууг яг энэ дараалалаар угаана. За баруун дээд шүдний гадаргуунаас зүүн дээд шүдний гадаргуу, зүүн дээд шүдний гадаргуугаас доош шилжээд зүүн доош шүдний гадаргуу. Зүүн доош шүднээс баруун доош шүд гэх мэтчлэн тойрхнаар зөв тойрох маягаар шүдний 3 гадаргууг гурвуулангийн угаана. Араа шүднээс шүд угаалтыг хийж байгаа. Тийм болохоор араа шүдэн дээрх зөв угаах аргачлалыг зааж өгье. За араа шүдэн дээр шүдийг зөв угаах аргачлал нь болохоор сойзыг 45 градусын налуутаагаар барина. Буйл шүдний завсар хийгээд. Тэгээд шүүрдэх хөдөлгөөнөөр шүүрдэж угаана. Нэг бүчлээ. За зажлах гадаргууг угаахдаа чичиргэх юм уу тойрох маягийн хөдөлгөөнөөр угааж болно. Чичиргэх хөдөлгөөн нь ингэж нааш нь цааш нь ингэж хөдөлгөж болно. Тойрох маягийн хөдөлгөөн нь ингэж тойруулж угаавал болно. Дараагийн гадаргуу болохоор шүдний дотор талын гадаргуу байгаа. Шүдний дотор талын гадаргууг мөн адил 45 градусын налуутаагаар угаана. Үүдэн шүдний дотор талын гадаргууг угаар шүүрдэх хөдөлгөөнөөр угаана. 90 градусын налуутаагаар сойзоо бариад шүүрдэх хөдөлгөөнөөр буйлнаас шүд рүү шиглэлтэй ингэж угаана. Ингэвэл буйлаа гэмтэхгүйгээр шүдээ бүрэн гүйцэд угаана гэсэн үг. Дэд гадаргуураас угаана. Нэг бүч угаана. Зүүн дэд гадаргууны араа шүд угаана. Дараа доош шилжин. Зүүн доод араа шүдээс гадна талын гадаргууг угаана. Баруун доод шүдний гадна талын гадаргууг. Дараа дэд гадаргуу. Дэд гадаргууг нэг бүчтэн угаасаа наад угаасаа доод гадаргууг хийжтэй. Баруун доод араа шүд хийж тасан. Дараа дотор талын гадаргууг нэг бүчтэн угаасаа. За наад тайх маягаар угаана. Гэх мэтчлэн нэг шүдэн дээр тос бүр угаалтыг хийж үздэг.